Bueno, та баярлала. Би төрийн байгуультай байнгын хорооны даргад нэр дэвшиж байгаа жамингийн мөнгөтэйг бол дэмжиж байна. Тэгвэл энэ одоо гол байнгын хорооны даргаар томилж байгаа мөнгөт бас би нэг 2-3 зүйл асуух гээд байна. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчилж байна. Урт хугацааны хөгжлийн бодлогын хичээвэрэнд ер нь хөтөлбөрүүдэд тусгагдсан төрийн албан хаагчдын ёс зүйн сахилгын хариуцлагатай холбоотой асуудлууд байна. Энд бол нэгдүгээрт одоо их хурлын дарганы захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг боловсруулсан байгаа улсын их хурлын ёс зүйн дүрэм байгаа. Энийг яралтай харуулад батлуулах шаардлага байна. Гол хоёр байнгын хороон дарга энэ хамгаалалт Бямд цагт хоёр зам байгаа хороон дарга энэ улсууд бол орж байгаа ингээд боловсруулсан юм болын слуга. Нөгөөх нь бол засгийн газраас өргөн барих хэвээр төрийн албан хаагчдын ёс зүйн сахилгын хариуцлагын хуулийн асуудал байна. Төрийн албан хаагчдын ёс зүйн сахилгын хариуцлагатай холбоотой асуудал энэ бол одоо том асуудал болоод байгаа шүү. Би олон жил ярьж байгаа энэ төрийн өндөр албан тушаалтай улсууд өөрийнхөө эхнэр нөхрийг, үр хүүхдүүдийг ажил албан тушаал томилдог. Энэ асуудлыг одоо цэгцэлж урмалж хэрвээ ийм хууль ус томилгоо хийсэн байх бол энийг нэг талд нь цэгцлэх хэрэгтэй. Энэ дээр одоо ямар байр суурьтай байх юм бэ? Нөгөө талаар одоо олон удаа яригдсан Эрдэнтийн 49%, 51% цаашлах юм бол одоо өнөөдөр яригдаад байгаа энэ олон асуудлууд байна. Нөхөр одоо Сүхбаатарын Батуулттай холбоотой асуудал байна. Энийг одоо шалгаж байгаа хууль хяналтын байгууллагыг нь За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За Батэрдэн гишүүний асуулсан хоёр зүйл төрийн албаны албан хаагчдын ёс зүйн сахилгын хариуцлагын дүрмийг батлуулах асуудал хүлээгдэж байгаа. Энийг бол одоо улсын их хурл яаралтай батлах ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Ер нь төрийн албаны ёс зүйн сахилгын хариуцлагын хуулийг засгийн газар өргөн барьвал энэ асуудал дээр бол одоо ялангуяа төрийн эрх хөрөх дээд байгууллага Монгол улсын их хурл анхаарал тавих ёстой. Өнөөдөр нийгэмд янз янзын асуудлууд үүсэж байна. Энэ одоо эргэж байгаа асуудалтай холбоотой төрд одоо очиж ажиллахаараа дандаа эрхийн асуудал ярьдаг. Гэтэл бол иргэддээ ард түмэндээ үйлчлэх үүргээ одоо бас манай төрд ажиллаж байгаа хүмүүс төрийн бас өндөр албан тушаалтнууд юм умартаад байдаг ийм тал бий. Тийм учраас бол энэ төрийн алба өөрөө сахилгын хариуцлагатай ёс зүйтэй, дүрм журамтай, жудаг зарчимтай хууль дээдэлдэг ийм байх ёстой. Төрийн байгуултын байнгын хороо бол өөрөө үндсэн хуулийн байнгын хороо гэж бас яригддаг. Тийм учраас бол энэ үндсэн хуулийг хэлбэрлэлтгүй мөрдүүлэх, хуулийг хэлбэрлэлтгүй мөрдүүлэх сахиулах энэ асуудлыг бол төрийн байгуултын байнгын хороо бол одоо цаашдаа бол үйл ажиллагааныхаа зарчим болгож ажиллах ёстой гэсэн ийм байр суурьтай байна. За Эрдэнтийн 49%-ийн асуудал дээр бол би өмнө олон удаагийн байр суурьа илэрхийлж байсан. Засгийн газрын хэрэглэх газрын даргаар ажиллаж байхдаа ч гэсэн энэ 49% оролцоог төрөөс нь анх удаагаас салгах ийм засгийн газрын шийдвэрийг гаргаж хэрэгжүүлж байсан манай Эрдэнэт ерөнхий сайдын засгийн газрын үед. Ингээ энээс хойш одоо олон 2-3 засгийн газар дамжиж маш үр дүнтэй ажлууд хийгдсэн гэж ингэж бодож байгаа. Тийм учраас энэ дээр бол өмнө илэрхийлж байсан байр суурь бол хэвээрээ байгаа гэдгийг хэлий. Оюу толгойтой холбоотой асуудал ч юм уу, Дубан гэрээтэй холбоотой асуудал дээр би бас тодорхой байр суурь илэрхийлдэг. Дубан гэрээг цуслах ёстой яаралтай. Оюу толгойн гэрээг За одоо эрхэм гүшүүн ширэн бандаа дэшээ.